Сайн байцгаана уу? Би яг жинхэнэ сарнай. Би болохоор надад яг гэр шиг минь. Гэр шиг минь тухтай санагддаг. Миний толиг яасан юм бэ? Чиний толиг би авсан юм уу? За, сайн байцгаана уу. Ингээд өнөөдөр ягаад ч юм зориглоод vlog эхлүүлэхээр шийдлээ. Тэгээд би бол Сарнай. Би бол Сарнай байна. А харин энэ бол Цагаана хаа мэдлэрээ. Хай гэж. Түүний ширээг бүгдээрээ хамтдаа сонирхоод үзээрэй. Манай хүн Надад яг гэр шиг минь. Гэр шиг минь тухтай санагддаг. Ягаад та гэртээ ажил дээрээ гэртээ байгаа вэ? Шалтгаан хэлнэ үү? Ягаад гэвэл би хаанаас ч тав тухыг мэдрэхийг хүсдэг. Таны нууц авьяас юу вэ? Хог тарих. Сайн байцгаана уу? За, сайн байцгаана уу? Оо, наа чи минийх уу? Ой, яг туухч шин. Яг ингэдэг аахгүй. Энэ хажуу талынхаа хүнтэй хамт суух ямар байдаг вэ? А өдөр болгон миний нэг юмнууд нэг нэгээр алга болдог. Тэгээд юуны магад гээд ингээд цөөнхөн мөнхөнд нь үзгээд байж идэг. Ширээр. Сайн байцгаана уу гэсэн. Хөө жоо хөөрхөн байхад авдаг юм уу? Ямар амар юм. Нууц авьяас үзүүлээч. Нууц авьяасаа. Би өөрөө нууцаа тэгээд байгаа байхгүй л ямар ичмээр юм бэ? Юу Манай багш нар намайг ингэж ингэж ярих, ингэж нөө мик барина штэ. Тэнгүүт загнаад идвэсэр. Чи ингэж бариач. За, одоо яриа. NANI? Сайн байцгаана уу? Би яг жинхэнэ сарнай. Би болохоор сайн уу? Сарнай. Тийм, тэгээд Чи нууц авьяас гоё юу? Оо, асуусан шүү дээ. Йоо, ийм тэнийг бол ямар юу юм бэ гэдэг байхгүй юу? Яасан өөр юу идэлмэр ба. Чи өөрөө vlog хий, vlog хий. Сайн уу? Сайн уу? Ман завгүй байна. Ийм завгүй амьдардаг. Найз охиндоо хайртай юу? Хайртай. Ямар их хайртай? My heart. I loved her. Юм бэ? Ангийнхаа бүх хүүхдэд илүү хайртай гэх юм ааш. Яа. Миний уул нь vlog эхлүүлсэн юм аа. Бигүү. Тэгсэн чинь чи дуусгачлаа. Би vlog үздэггүй маа. Байгаагаараа л байл та. Би чивчээ зүвч төглөө. Миний толиг 나의 두 눈을 감으면 떠오르는 그 눈동자 자꾸 가슴이 시려서 За. Сайн уу? Энэ ингээ миний ширээ. Энэ офисоос хамгийн гоё юм. Харж байгаа байлгүй дээ. Төл байсан бол бас дахиад бүр гоё зүйл харж болох байлаа. Дууссан юу? Дуусаагүй бол ашиглаа зөвөр заа. Энэ миний мөнгөөрөө авсан гитар. Үнэтэй. Энэ тэгээд миний ажлын хэсэг жоохон халтар болчих. Тэгтээ яг уу. Энд миний сонгож шилж авсан ургамал маань байна. Тэр нь миний нэртэй. Энийг Амала гэдэг. Сайхан амарсан. Сайхан амарсан. Сайхан амарсан. Нар Та хэдэн цагт ажилдаа ирдэг вүлээ? Өглөө 9-өөс. Йоо. Ой, та гурав single хүн байгаа лөө? Single хүн байгаа юу? Та юм уу? За, ингээд таны нуруу туруу. Аа. За, энэ ах бүгдээрээ single байгаа. Тэгээд нэр нь хэн блэ? Шуухай. Түүнийг шуухай гэж дууддаг. Тэр бол Наятай шуухай. Метр 80-тай шуухай. Түүний гутлыг бүгдээрээ харцгаая. Валентин ах их. Яа. Сул тал нь уул нь мөнгөтэй. Жохон л. Би ягаад та нэ их нартай болохгүй? Аа, жохон мөнгө багтаад байна. Шөнийн дэ. Чи яах гээд байгаа юм бэ? Худлаа ийм л үсмэс зүвчээ. Биш. Хиймэл биш. За. Эн чинь жинхэнэ би. Bombastic side eye, criminal offensive side eye. Чи өөрийнхөөрөө бод. Аа, гинт амир улааг хэлсэн чинь амир нийцэж болчлоо. Уг нь би ийм хүн биш. Би амир даруухан хүн байгаа. За, манайх бол ингээд зураг авалт хийгдэж байгаа дотор. Тэнгүүт гадуур ингээд маш их чимээтэй байдаг. Одоо жишээлх юм бол энэ хүн түрүүнээс хойш амир чанга дуурсан. Амир чанга дуурайд бид хоёрын vlog ыг хийлэхгүй байгаа байхгүй. Одоо тэнчнээс шуухаа ирж байна. Ингээл бүтэн яваад ингээд байгаа байхгүй. Бид хоёр уул нь ингээд зураг авалт хийж байгаа. Одоо энэ чинь манай гэрэл мэрэлтэй. Би бол сарнай, та нар намайг мэдхүү, би аимшигын түүх уншдаг. Уул нь би яг уг хүн юм хүн байхгүй юу. Тэгээд за баяртай баяртай баяртай. Xavi més cap a la dreta per Messi, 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 immens Messi. Энэ хав ингээд замраагүй байгаа нь гис ингээл голоор нь гарч ирэл гис ингээд ингээ. Гэжтэс нэр ингээс үг гарч тийм. Ингэх зориулттай байхгүй юу. Тэгээд өнөөдөр манай ажлынхан жоохон ингээд замраагүй байгаад байна гэж танай ажлынхан ямар замраагүй юм бэ гэж бүтгий бодоорой. Ягаад гэх юм бол өнөөдөр энэ ч зураг авалт хийгдсэн. Сая үүдэнд тэр харагдсан болов уу? Тэр нь тэнд бас зураг авалт хийгдсэн байхгүй юу? Тэгээд бас дээрээс нөгөө манайх чи маркетингийн Spark Agency. Spark Agency Spark-ийн доотлол нь WH баярл. WH баярл. Энийг гэхдээ яг гоё хэлэх хөвгтэй болчихвол тий байгаамаа. Тэгээд өнөөдрийн байж ижснэ гинтл зүгээр юм хийхэр шийдсэн. Тэ? Тэгээд хувц ирж ирсэн. Мангар орон гарan тий. Тэгээд жоохон юм завгүй бужигнаантай байгаа учраас одоо энэчнээс энийг гэлс өмсөөл, энэчнээс энийг гэлс өмсөөл, ингээл өмсөөл өмсөөл, энэчнээс гэлс шиг ингээл ингээд цацаал, ингээд цацаал, ингээд цацаал, энэчнээс ингээл усаа гэлс угаал ингээл явах учраас эдгээр жоохон ингээд замбраагүй байгаад байгаа юм. Тий? Төрөний цагаана магана бас ширээн замбрааг байсан тиймэрхүү шалтгаантай байгаа юм шүү гэж та бүхэнд хэллээ. Өнөөдрийн манай vlog ын түрээд дуусч байна. Одоо тэр хүнийг өдөж явуулцгаая. Явчих юм уу? Тэгээд зүг. Баян зүгтэй авд штэ. Яагаад? 'Cause I'm getting that bag of money. Та нар юу хийж байгаа? Энэ юун камер юм? На камер унтраа. За, чамаас нэг хэдийн юм асуучъя. Энэ камер яах ёстой юм бэ? Ямар сони юм бэ? За, сүртэй штэ, хөөрхөн л. Чи нөгөө нэг 2008 оны уулзсан girls-аас санаа авч өнөөдөр говцсон юм шиг харагдлаа. Яг хэлэх үггүй асуулт нац. Eyes, honey, eyes, the eyes. The eyes don't lie. Амар гоё нүдтэй хүн шүү. За, одоо манай Баясаа, манай ажлын хамаг бүдүүн дарга, тэрээр маш царайлаг. Тэрээр маш гоё инээдэг. Panic таараа жоохон царай муутай. Манай ажлын Пэт мэт хоёр гэдэг. Би ажлынхаа одоо сайхан охидуудаа харж л одоо амьдралынхаа ирч хүчийг авч шүү дээ. Ажил дээр чи сайхан охин байхгүй бол охин л гэж хэлээд залуусаа. Хараач дээ. Та ди хувцлалт өнөөдөр амар тохироод байгаа юм шүү. Яа, манай ажлын сайхан хүүхэнд. Манай ажлын харчуул. Манай ажлын цагаан. Яа. За, манай ажлын За, ингээд би авчид ороод ирэн заяа. Би буцаад ирнэ. Ирнэ. Камер хичээгээ зэг сая. Дуусгач. За, ингээд манайхаа одоо ингээд дандаа vlog ууд ороод явах болохоор та бүхэн минь бидэнтэй хамт байгаарай. Энэ бол бид. Юу юм бэ? За, түр бай. Манайхаа баяртайгаа орилоод өгөөрэй.